ар тууцоо үзүүлж байна. Номын тухай буугалаа. Зохиолч Бимбагийн Сарын Туяа. Дулам сайхан бүсгүй. Чиний зохиолч гэж юу байх вэ? Хэмээсэн ихнэр ихэнх дотор малдсан хорон өгөнд өөлөд байгаа хүнд өндөгч гисэн өөтө харагдан да. Химэн хариу барин суга ирийг зохиолч Лутаг нь. Цаг үргэлж үгэн залгин болоо зангидан судаг Лутагийн ихнэр үгийн хорон аашны төрөгнийг эвхэж дэлгэн цамансаар амралтын өдрөө өнгөрөөгөөд ажилтай яран одно. Зохиолч мэн бие тоосон нөхөр ихнэрийнхэн цацлаа залгааг чимээг өхөн өнгөрөөгөөд хаалгаа чидэн гар магцсан сэтгэл амьрлан бичгэн ширээндээ суусаар лүвлийн өнжин. Ганц нэг гэн шүлэг богн өгөлийг эс тооцоол олигтэй бүтээлгүйхэр нь өдөржин бидснээ оройн дахин уншиж дуусав уугүй юу санаанд нь хүрэхгүй тул толгоо сэгсэрснээ ураа тайчхан. Гэвч хизээ нэгэн өдөр хамгийн шилдэг бүтээл маань энэ ширээний араас төрөндөө химэн эргэлзэлтэй нэгэлзэлгүй бодолт юм босож оройн хоолны мах сангийн сарминстай нөхрөлсөөр нэгэн өдрийг барна. Манай энэ гэж гэртээ суугаад бичиг саасан тоогдохгүй гэрээс гараад амтын хүн тоогдохгүй хэцүү хүн хүндээ ингээсэн яншаа үгийн эрэнд сэтгэлийн бэрттэл зүсүүлсээр соривжиж хадуурсан мэт цээжин хүтэн хүндий болжээ. Эхнэрээ энийг төдийхөнд доглон гэрэлтдэг уйрам сэтгэл химжээгүй их хайр хаашаа ч алга болж гсэнийг хайхч хүсэл төрөхгүй. Ийм л нэг дасал болсон уутар төглөө лутаа цохолж толон таранга сахлаа хосч зогсохдоо өөдөөсн ширдэг цог золбогоо гээсэн мэт дүр төрхөө тогтон хараад цочих шиг болов. Чи чинь өнг зүсээ хаана гэж хэвэ? Химэн гайхаж шогширн дуу алдаад өөрөөсөө анхудаа өө хаан ширдэв. Өвдөг гарсан шолох гор өндний дээгүр болхах үсэрхэг хэвлийгэдэс булчин сал байсан өр бугалгаа хараад анхудаа дургуутав. Ойрд гаргаж өмсөөгүй шинэхэн өмд замцаас олж хааш яаш үндсэн халим үсээ самнан уржин жилээс хойш марцсан мэд тавур дээр хэвдэх үнэртэй уснаас авч зөөлөн цацаад дахин тольтов. Хөгшөм нь бас ч аваа шүү. Ингийн шиг өдөөсний нэмсэглэн харах өөрийгөө олж өзмөгц зохиолчийн сэтгэл үл мэдэг сэргэн борооны ичийг хангалсан салгивчны доор гадагш цонхоор харна хэсэг зөгсөв. Хавар зам ээлжиж хорвоо ертөнц зүртэл өнгөн салж байхад лотоо алганцаар бүхнээс үлдэж хозарсан мэт санагдахад цоо шин зохиол бичиж үзэх хүсэл төрхөө яран очиж ширээндээ суугаад үзгэн шүрч ав. Эхнэрийн гол гоогддом хорон үгэнд гомурхож хассан сэтгэл нь хамгийн сайхан бүсгүй бичиж хариугаа авъя. Ингээсэн өшөрхөө бодолч дүүрээ төрөв. Дурлан сайхан үхэн гэж ихэ томор бичгээд үзэг барьсан хуруун яарсан сэтгэлийн гүйцэхгүй байх шиг санагдана. Лутаа ийн яран бичгтээ нэг үсэг гээж өргөснөөч анзаарсангүй. Энэ гарчгийн дор үг холбон бичгэд сэтгэл зөрхнийх нь гүнд нуугдсан мэт уянга төгс өгсөд өөрөө эвлэн урсан цалгиж урган нахайлах шиг болоход үлгэрийн дагн мэт гоо үзэгсэлэнд бүсгүйг үгийн ураар зорж эхлэв. Эхлээд түүний өөдөөс гайхан бишрэх торомгор алаг нүдийг нь уруулаад зарваан таатайхан үнсгэд хамарцсан хийх анхил үнрийг нь төсөөлөн бичв. Дорлом сайхан бүсгүйн тухай бичих тусам жигүүр ургах мэт болж хин нэгэн түүнд хийж өгч бичүүлээд байгаа мэт санагдана. Ярих нь хүртэл дуу аялах мэт яруу тансаг бүсгүй өөрийнх нь гараар амлан бод доглон доглон бичсээр байв. Үснийхэн ширхгээс эхлээд ихи урууныхн хумсны төлөө хүртэл бодол төсөөлөлтөө ургуулан бичв. Имзэг туйхан арс эхнэрийнхэн харцнаас огтийн өөр ухаалагнууд. Энэ эмсэглэл нь хүртэл түүндэл зориулагдсан юм шиг бидсэн бүхнийг нь чин сэтгэлээсээ үг үгсээр нь хайрлан уншиж буй юм шиг тийм л торгон мэдрэмжээр онгот хэмэр нь ивэгээд байх шиг урамтай.
Энэ лагшин түүний бэлхүүсээр тэрж ингэрт нь хадах бүс гүнхэн үсийг үнэрлэн буугаар төсөлж уйран инээмсэглэж өөлн дөгдөлж мэт сайрал байв. Гар болоод сэтгэлээс нь амлан бүй бүсгүүд нэг л мэтгэд дурлан дөгдөлж хайр сэтгэлдээ шантуурах шахан тачаатан буугаж анзаарсангүй. Харингийн шууд тэр хоёрын дунд нисэлдэн хаа холоос зорин ирсэн аз жаргалын шувууха үүр дээр нь эрхлэн буугаар бичв. Хайрлан, хайрлан бичв. Үнсэж инкрилэн илбэн таалж, нэгэн үчиг жаргалдаа ташуурн, нэгэн биендээ уусан алдрын буугаар бичв. Өдөржин өндих завгүй бичээд сая цагаа харуул эхнэрийн ирэх цагт өгсөн тул хоол хийхэр бастолгинд зохиолынх нь дөрв гоо бүсгүй амлан босож дэрэгд нь ирээд ингэрт нь хазраа наан гэрхэлж. Гадагш салхинд гарья л да. Ингээч хэлж байх шиг санагдав. Хоолоо өөрөө хийж хүрдэг. Би ямар тоогоч биш. Ингээч анхудаа омог бардам хилээд арилгасан сөнгөн гисгэсэн махад хэржигт нь өргөж гадуур хөрмөн өмсөн үнэртэй ус нэмж цацаад гэрээс гарав. Боро ганц нэгээр тусалсаар сэтгэлд нь хэмжээлшгүй аз жаргал гэрэлтэн. Наргүй бүрхэг тэнгэр ширхэггүй шиврээ боро сэтгэлд нь хөөр баяр ивлээд байх шиг нэг л дотно. Ухаан бодолтой ургуулсан бийжүүлсэн өнөөх юмхтэй дэрэгдэн сугдан алхах шиг таатай мэдрэмж шиврээ боро адил сэтгэлийг нь дэвтэн. Ийм төсөөллийн бүсгүйгээ сугдан хаа хүрхээ хаашаа яваагаа үл анзаарн алхаж явтал долом химээсэн хөөрхөн нэртэй дэлгүрийн цонхор нэг л их танил бүсгүй инээмсэглэн харах шиг болоход өөрөө ч мэдэлгүй хаалгыг түлхэн орвол өдрчм битсэн гоо танхал бүсгүй нь яг л дөрөөрөө инээмсэглэн зөксөж байлаа. Игмаггүй ширтэлсэн худалдагч бүсгүй зохиолч хоёрын харц зөрөлдсөн хоёулынгийнхэн зүрхийг цаглагаан гүйдлэр холбочих шиг болжээ. Гайхсан мэт тас ширтэн зогссон бүсгүй. Та юу сонирхож явна? Ингээд ичингөрөн харц боролоо. Би үнийг. Ингээд гоёмсаг удаатай бэлгийн багц руу таамгар цаав. Ингээд л мөнгө төлөөд эргэж гарсан лутагийн зүрх цээжиндээ багтахгүй цохлон байв. Иргэн иргэн харсаар гэрээхэн зүг алхсаар дотгош орвол эгнэр нь улаан нүрэн дээр нь бүүн ирж өдөржин битсэн зохиолыг нь хум базаж өөдөөсөн шидэд. Долом гэж хин юм бэ? Хиний тухай бичээд байгаа юм. Ингээж нэг дуу тэнгэрт нэг дуу газар ташгирч өгтөө. Гартаа бэрсэн долом гоо сайхан брендийг нь харсан эгнэрийн нүд улаан галаар дүрэх мэт болж. Бүр долом нэртэй гоо сайхны бүтээгдэхүүн хүртэл олоод авчээ. Багхан шиг дарлаарай хэмээн ажирах амнаас нь гарсан үг үсэрсэн шүүс хүүхсэн салих гур урдаасаа шингэрч яваа хэдэн үсийг нь хуу татчих шиг шахчаа. Би явлаа, чамаас бүр мөсөн явлаа гээд тортой бэлгийг нь өшиглөг шахам зайлуулж савлаад тавьсан ховцсаа шүүрч аваад өвсөггүй сөрөн гарч атсан эхнэрийн араас харч оцроо. Манер дэлгүүрээс авсан бэлгээ аргадах мэт тавирсаар цонхоор харвал эгнэрийн машины дэргэд тамхи хасан зогсож буй хинцэрэр цүнхийн тосон авч арын содол дээр тагаад машин сууж буй харагдав. Лота эгнэртэй өчиг хүнж хамцсангүй бас харамссангүй. Бид хоёрт үр хүүхэд байхгүй их юм да. Эхимээсэн тэнэг дөхөн бодол эрэгдэн буцаж алхахдаа эхнэрхэн гарт базагдаж шалаар дүүрэн хаягдсан зохиолоо цөлүүлж аваад үрчий чөмөрсөн хууц бүрийг тэнийлгэн судал түүний зохиолын нэр дурлам сайхан бүсгүй бос долом сайхан бүсгүй хэмээсэн дооглог мэт өдөөсн дураж байв. Ердөөл ганцхан үсэг орхиод бичгэд амьдрал оронгороо эргэх алдаа болдгийг лота яахан мэдхүлээ. Хүмүүс амьдралын турштай буцаад зөвлөж барахгүй олон алдаа гаргаж байдаг ч үсэг алдаад амьдралын алдах ял тунаж буй эсвэл амьдралаа бүхлээр нь улах баярт үйл явдал учирч буй ганц лута байж магадгүй. Долом химэн тодоос тод дөрөх цагуулийнхан гарчиг харц ухтаал дөрөхөн дэлгэрийн хаалгаар ороход тосон авсан танил царай алагнууд зөвлөн уруултай эмгтэйг эргэн санав. Гэнэт түүний сүржигнийх эсвэл өөрийнх нь үнэр аль нь болох нь мэдэгдэхгүй танил үнэр хамартан сэрхив.
лута цаасна бидсэн зүйлээ эхнээс нь уншвал дэлгүр тасн тэр бүсгүй нь. Цаасан дээр буусан энэ бүсгүйтэй усны тусал мэд адилхан таарч буй дахин бодлоо. Үг гэдэг шидтэй ачаа. Тэр өрөөл төсөөллийн эмгтэгэ үгээр зурсан. Гэтэл тэр бүсгүй амлан босоод түүний өдөөс тоссон. Магад энэ олон бүдэлгүйтлийн дараа учрах аз жаргал хүрх амжилт нь одоо ширээн дээр буй цаасна үгээр зурагдаж буйч юм билүү хэн мэдэхвэлээ. Магад тэр бүсгүйтэй учирч гэмээн амьдрал зохиол хоёр адилхан зурагдаж болох санагдана. Лота ширээн дээр суугаад үргэлжлүүлэн бичгтээ. Маргааш өдөр нь дулмыг хайж болохоор таны дэлгүүрийн гадаа очиод ажил тархыг нь удаан хүлээж үүдэнд нь санаанд үе таарч буй дүр эсгэн яриа өдгөд бүсгүй түүний зүг өнөөхөл дулаан үдэрэ харж дотн нэмсэглээд хамт ооллох саналыг нь хүлэн авав. Химийн бичиж дуусав. Цаасан дээр буусан энэ явдал амьдрал дээр дахин давтагдана гэж зохиолж бүрэн итгээгүй боловч маргааш өдөр нь үнэхээр энэ явдал амьдрал дээр дахин давтагдахад өнөөхөлгийн харин шууд ингэр цээжиг нь дамжин нисэн буух шиг санагдаж байв. Дараа нь тэд их хотыг бүхлээр нь харах шилэн цонхтой барилгын хамгийн дээд давхрын ресторанд өөд өдөөс харан оройн цаг барьцуу. Энэ үед дулам гэж дурлам сайхан бүсгүйн тухай бидсэн минь алдаа биш оно. Ахин цаашаал бол ховь тавлингийн бэлэг байжээ. Ингээсэн дэврэн бодолд эргэдэн хүсэл мөрөөдлөн алган дээр буусан хайрын гэрэл шуу мэд боддод дуусаж далавчныхан судлууд солонгорон үзэгдэж байв.